Өдөрч та бүхэнд өрөө мэнд хүргэе. Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ танилцуулахад бэлэн боллоо. Энэ хичээлийн жилд манай аймгийн төрийн болон хувийн хөвшлийн 34 цэцэрлэгт 7800 гаруй хүүхэд суралцсан. За энэ цэцэрлэгийн насны хүүхдүүдийн 93 орчим хувь нь сургуулийн өмнөх боловсролд хамрагдаж байна гэсэн үг юм. За үзэгч та бүхэн дэгдээхэ болон 24-р цэцэрлэгийн хичээлийн шинэ жилийн нээлтээс бэлтгэсэн мэдээлэл анхаарлаа хандуулна. За энэ хичээлийн жилд манай аймагт төрийн өмчө 27% хөвшлийн 7 цэцэрлэг ажиллаж байна. Үүнд 240 орчим хүлэг хичээллэж 7800 гаруй хүүхэд суралцсан. Нийт цэцэрлэгийн хүүхдийн 1580 гаруй нь шинээр орж байгаа буюу хоёр наснууд юм. Аймгийн хэмжээнд цэцэрлэгийн насны хүүхдүүдийн 93 орчим хувь нь сургуулийн өмнөх боловсролын хүлээлгээнд хамрагдаж байна гэж боловсрол соёлын газраас мэдээллээ. За бид дэгдээхэ болон Баян цагаан багийн 24-р цэцэрлэгийн хичээлийн шинэ жилийн нээлтийг сурвалжлалаа. Дэгдээхэ цэцэрлэгийн хувьд Япон улсын өвсний үндэс төслийн 165 сая төгрөгийн санхүүжилтээр их засвар хийсэн. Энэ өрөнгөөр тус цэцэрлэг дээвэр, гадна фасад болон сан техник угаалгын байраа бүрэн засварласан байна. За тус цэцэрлэг нь 42 багш ажилтнтай. За энэ хичээлийн жилд дэгдээхэ цэцэрлэгийн 12 бүлэгт 370 гаруй хүүхэд суралцсан. За үүний 90 орчим нь хоёр наснууд юм. За манай яамнаас ерөнхийдөө сургуулийн боловсролын сургуулийн цөм хөтөлбөрийг үржилүүлэн хэрэгжүүлэх, хүүхднийг бүрэн хөгжүүлэх чиглэлийн хамт бас хөдөлж ажиллана. Тэгээд энэ тал дээр манай багш нар бас баг болон хөтөлбөр дээр яг өнөөдрийн байдлаар ажиллаж байна да. За манай сургуулийн үзэл баримт болохоор хүүхдийн бүтэц сэтгэхүй хөгжүүлэх чиглэлээр голж ажилладаг. Тэгээд хүүхд болгонд жижиг хонхон нуугдж идэх хэрэг түүнийг хөглөж чадах юм бол олон сайхан аялуугаар ишлэн дуурах болно гэсэн тийм урамдар манай хамтад бас ажиллаж байна. За тэгвэл Баян цагаан багийн 24-р цэцэрлэгт энэ хичээлийн жилд 250 орчим хүүхэд явна. За тус баг цэцэрлэгийн насны 320 орчим хүүхэд амжилттай. За 2016-аас 17 оны хичээлийн жилд манай цэцэрлэг өөрийн цэцэрлэгийн үзэл баримтлалыг хэрэгжүүлэх хөтөлбөр төлөвлөгөөгөө боловсруулан ингэж ажиллаж ирсэн юм онцлог ажиллахаар одоо бэлтгэл ажиллаа хангаад явж байна. За тэгээд өнгөрсөн жилийнхээ энэ хичээлийн жилийнхээ амжилтыг бас баттгаад энэ хичээлийн жилдээ улам одоо амжилт гаргаж ажиллана гэсэн бодол дүүрэн байгаа багш хамт олон маань. Өнгөрсөн жил бид нар цөм хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажилласан. Энэ хичээлийн жилдээ бид нар үзэл баримтлал тулгуурлан цөм хөтөлбөрөөр хэрэгжүүлэхээр хөтөлбөр төлөвлөгөөнд тусан ажиллаж байгаа. Манай цэцэрлэгийн үзэл баримтлал болохоор сургах тогломоор дамжуулан хүүхдийг хөгжүүлэх, амьдралын зөв дадал хэвшил эзэмшүүлэхэд дэмжлэг үзүүлэх гэсэн ийм зорилго зорилттой. Тэгээд хүүхднийг бүрийн хөгжлийн төлөө хамтдаа гэсэн ийм мөрөөдлөөр ажиллах гэж байна. Намаа Чалангаа гэдэг. Танаастаа нэргөө багс. Өрингээ махасаа хитасаа тоотын чирэгээ. Пошоо онтожсад гараугаанда өнгө савнга өслөжөндөө. За энэ онд орон нутгийн төсвөөс сургуулийн өмнөх боловсролын байгууллагуудад нийтдээ 636.2 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн. За энэ өрөнгөөр цэцэрлэгүүдийн тоглоом, зөвлөлийн идэл хичээлийн хэрэглэгдхүүн, галтгооны тоногт хөрөнгө зэргийг шинжилсэн. Мөн улсын төсвийн 286 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар 4-р цэцэрлэгт их засвар хийгдэн, за түнжлэн энэ хичээлийн жилд төрийн болон хувийн хөвшлийн цэцэрлэгүүдэд 43 компани 17 иргэн хүнс нийлүүлэхээр гэрээ хийжээ. Аймгийн засаг дарга Батлалуута Баян цагаан багт байрлах 18 дугаар сургуулийн хичээлийн шинэ жилийн нээлтэнд оролцлоо. За энэ хичээлийн жилд 18 дугаар сургуульд 500 гаруй суралцагчтайгаар үйл ажиллагаагаа эхлүүлж байна. 1-р ангийн 3 бүлэгт 80 гаруй хүүхэд суралцахаар сургуулийн босхийг алхан орлоо. Энэ жил 18 дугаар сургуулийн 22 бүлэгт 500 гаруй сурах суралцах бөгөөд 1-р ангид 80 гаруй хүүхэд элсэн оржээ. Эрдмийн баяртай сэтгэл тогтлон хүрэлцэн ирсэн хүүхэд сурагчдад хандан аймгийн засаг дарга Батлууд аймаг орон нутгийн зүгээс улс их орныхоо ирээдүй болсон хүүхэд сурагчдын сурч боловсрох хүмүүжих, таатай орчин нөхцөлийг бүрдүүлэх, боловсролын байгууллагуудад чиглэсэн хөрөнгө оруулалт, боловсролын шинжилэл чанарт анхаарсан олон ажлыг хийж хэрэгжүүлэхээр төлөвлөсөн гэдгийг онцлон дуулгасан. Сурагчдынхаа бас сурж хөдөлмөрлөх нөхцөл байдлыг сайжруулах, анги дүрмөлтийг бас одоо хэвийн хэмжээнд барих тийм боломж олгохыг бүрдүүлэхийн тулд ажиллаж байна. За энэ хичээлийн жилд боловсролын чанарыг сайжруулах, за цөм хөтөлбөрийг хэрэгжүүлэх, за мөн
насан туршийн боловсролыг төлөвшүүлэх зэрэг олон чухал зорилтуудыг боловсролын салбарын өмнө одоо тавьж байна. Энэ чиглэлээр бас тодорхой одоо ажлуудыг бид хөнгөсгөн боловч сурагчдынхаа одоо төлөвшөл, хүмүүжил, цаашдынх нь боловсролын одоо бас боловсрох тэр боломжийг нь бас нэмэгдүүлэх чиглэлээр олон ажлуудыг хийж хэрэгжүүлнэ гэсэн бодлого зорилттойгоор ажиллаж байгаа. Хүмүүсийн дүү нартаа мөн одоо нийт сурагчдад төвний одоо багш нар, сургууль хүмүүжлэгчид, эцэг эхчүүдэн шийдэн шинжлэх баярын нээлт 9 сарын 1-ний мэндийг одоо хүргэж байна. Тэгээд манай сургуулийнхаа онцлогийг тодорхойж гаргаж ирээд зорилго зорилттойд төвшүүлэн багш сурагчид, эцэг эхчүүд нэгэн зорилгын төлөө хамтдаа хөгжөхөөр ажиллаж эхлүүлж байна. За, боловсролын шинжилтийн хүрээнд баг боловсрол, суур боловсролын сүм хөтөлбөрийг бид нэрэгжүүлээд баталгаажуулах үйл шатн дээрээ явж байна. А бүрэн дүнд боловсролын сүм хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд бол ерөөсөө хүүхдийн сонголтын дээр үзлэж хүүхдийг мэрэгжлийн чиг баримжаатай болгох, хамгийн гол нь хүүхдийн чадвар, сонирхлыг нь хүндэтгэн үзэх гэсэн чиглэлийг барьж байна. Тэгээд эцэг эхчүүд олон нийтийн манай сургуулийн онцлог болохоор үйлдвэрүүдийн дунд оршдог цэвэр гэр хорооллын хүүхдүүдийг хамардаг гэдгээр яг онцлогтой. А энэ онцлогтой түшиглээд хүүхдэд мэрэгжлийн чиг баримжаа олох одоо давуу талтай сургууль болохоор тэр тал дээр түшиглэж ажиллана гэсэн. Баян цагаан багийн хэмжээнд сургуулийн насны 700 гаруй хүүхэд байдаг. За үүнээс 500 орчим нь 18 дугаар сургуульд хамрагдаж байгаа юм. Энэ хичээлийн жилийн онцлог бол бүрэн дунд боловсролын цөм хөтөлбөрийг хэрэгжүүлэх бөгөөд 18 дугаар сургууль хүүхдийн авиас чадрыг хөгжүүлэхдээ сонирхол дээр нь суурилан мэрэгжлийн чиг баримжаа олгож ажиллах зорилтыг дэвшүүлсэн байна. Одоо үзвч та бүхэн Эрдэнэ цогцлбор сургуулийн хичээлийн шинжилгээний нээлтээс бэлтгэсэн мэдээлэлд анхаарлаа хандуулна. 2016-аас 2017 оны хичээлийн жилд Эрдэнэ цогцлбор сургуульд 1-12 дугаар ангийн 2200 гаруй хүүхэд хичээллэн. Энэ хичээлийн жилд улс орны хэмжээнд бүрэн дунд боловсролын сургалтын цөм хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажиллах гэж байгаагаараа онцлогтой жил болж байна. Ахын медаль, бүжгийн дугуулгын төгсдийн Монгол улсын хам. За энэ бүрэн дунд боловсролын үндэсний цөм хөтөлбөр гэдэг нь ахлах ангийн хүүхдүүд одоо заавал судлах хичээлийн хөтөлбөрөөс гадна одоо заавал сонгон судлах болон сонгон гүнзгийрэлэн судлах хичээлийн хөтөлбөрүүдийг судлах юм байгаа. Одоо өөрөөр хэлбэл хүүхдүүд ирээдүйд эзэмших ажил мэргэжлийнхаа ажил мэргэжилтэд бэлтгэж хичээлүүдийг сонгон судлана. За 10 дугаар ангийн хүүхдүүд бол энэ хичээлийн жилээс эхлээд сонгон судалж байгаа, заавал сонгон судалж байгаа хичээлүүдээр кредит цуглуулна. За кредитээ цуглуулад 10 дугаар ангид төгсөөд үндсэндээ бол эсэлтийн ерөнхий шалгалтгүйгээр цуглуулсан кредит дүнгээрээ жагсаад ихтэй сургууль эсэх ийм боломж бүртгэстэй юм байгаа. За бид одоо хичээлийн жил дуусан гут сургуульд ч одоо хамгийн гол тулгамдж байгаа асуудал дээвэр байдаг. Тэгээд дээврийн засвараа нэлээд нөхөж хийсэн байгаа. Урсгал засврын зардлаасаа. За тэгээд энэ хичээлийн жилийн эхэнд бас одоо нийтийн эзэмшлийн талбай анги тахмуудаа одоо сэргээн засварлах одоо бага хэмжээний ажлуудыг хийсэн. А ер нь бол төсөв мөнгө одоо бага байгаа учраас бас төдийлөн одоо бас бүрэн засварыг бол хараахан хийж чадахгүй байна л да. Хөдөөгүй. Аа, юу вэ хөдөөч? Мөр унсан Эрдэнэт 2 удаа. 4-т гоё. Аа, анги багш чинь хин гэдэг вэ? Хөрөвдөрч. За, ангийнхан найзууд өөрчлөгч өндөр болж юу? Болсон байна. Хин хамгийн өндөр болсон байна? Аа, тийм үү. Тийм үү? Жилдэг? Чи юу н ямар хичээл илүү дуртай вэ? Математик. Мэдхгүй дээ. Хилээ өгч төв. За ангийнх нь нэр өөр болч нэрэ. Хивээрэл ах шиг шүү дээ. Чи өөр өндөр усно. Өндөр алаг баха. Яагаад өндөр бол? Гэтэ ингэ байгаад л өндөр өмчгөр яагаад ч үйдэж шүү дээ. За зуны амралтаа хагаар өнгөрөөсөн. Зуны амралтаа хөдөө мөдөө явсан. Гэрийн алгуур хийсэн үү? Зуны гэрийн алгуураа? Хийсэн. За сайн уу? Сайн. За хин гэдэг вэ? Мөнх очор. За энэ жил 4-р ангид орж шүү дээ. Гоё юу? Гоё юм. Юу нь гоё юм? Найзад миний болцгатаад байгаа юм. Ер нь энэ жил өнгөрсөн жил одоо 3 дугаар ангид байснаас юу нөөр болох бол ер нь хэлсэн нь багшсан. Хэлээ. За ямар хичээл дуртай? Математик Монгол хэл. За мундаг онц сурдаг уу? Онц сурдаг. За зуны амралтаараа хаагур амруу. Хөтөө явсаа. Намайг Арын баян гэдэг. Би хичээлдээ мэссэн байж одоо тоо мандаа бүр улам илүү сайн болно гэж бодож байгаа. Манай ээж маань одоо том сургуульд очих гэж миний охин юу хичээл намдаа улам сайн болно шүү. Мэригээ хичээл намаасаа хийгээрэй гэж хэлсэн.
Энэ хичээлийн жилд манай аймагт үйл ажиллагаа явуулж буй төрийн болон хувийн хөвшлийн 16 сургуульд багаан хичээл нь эдгээрийн 293 бүлэгт 9190 орчим хүүхэд суралцахаас 1700 орчим нь 1-р ангид элсэн суралцагчд юм а. Нэмж мэдээлэхэд энэ онд багтан манай аймаг Даваат багт 280 хүүхдийн цэцэрлэг сургуулийн цогцлол бүр Динж багийн цэцэрлэгийн өргөтгөлийг ашиглалтанд оруулахар төлөвлөсөн байна. Мөн 2017 онд Эрдэнэ багт 640 хүүхдийн сургуулийг ашиглалтанд оруулахар ажиллаж байна. Эрдэнэ баярын анхны хонхыг 4-р ангийн сурагч Марл Эрдэнэ гэрэлт уяанаар тавхиж явна. Буган орд компани нийтийн тээврийн үйлчлэгээ үзүүлэх гэрээг өчигдөр цуцалсан. За тиймээс шинэ аж ахуй нэгж шалрах хүртэл тухайн чиглэлд суудлын 65 автомашин өнөөдрөөс үйлчлэгээ үзүүлэхээр ажиллаа эхлүүлсэн. За ингэснээр их залуу шандын чиглэлд зорчих насанд хүрсэн хүн нэг талдаа 500 төгрөг, хүүхэд 400 төгрөг төлөхөөр болсон байна. За нийтийн тээврийн үйлчлэгээ тавигдах стандарт шаардлагыг хангаагүй шалтгаанаар их залуу шандуугийн чиглэлд ажиллаж байсан Буган орд компани гэрээг өчигдөр цуцалсан. Одоогоор тухайн чиглэлд нийтийн тээврийн үйлчилгээ эрхлэх аж ахуй нэгжийг сонгох төсөл сонгон шалгаруултыг зарлаад байна. За тиймээс их залуу шандуугийн чиглэлд Сүүдэ Хадаг компаний суудлын 65 автомашиныг ажилуулах шийдвэрийг аймгийн авто тээврийн төвөөс гаргажээ. Түр тус компаний жолооч нар өнөө өглөө насан турш хүнд 600, хүүхдэд 400 төгрөгөөр үйлчилсэн байна. За энэ нь иргэдийн бухимдлыг төрүүлжээ. 600-аар явна гэдэг чинь юу гэсэн үг юм. Тэгээ хүүхэд 400 гэж штэ, хүүхэд 200-аар л явдаг штэ. Тий. Өнөөдөөс эхлээ явжлаа гэдэг. Тэгээ энд хүүхдээнтэй эсчээд сая хүүхэд сургууль төрөгчөд эсчээд тэгсэн чинь темирхөл юм яаж чинь. Яаж утсан юм бэ наа хүүхдээ эн чинь 200-аар нь авч яваад хөнгөлөө болохгүй өөр өнөр аваад эн чинь хүний амьдрал эн чинь хямрал ямар байгаа лээ тийм үстэ. Тандр орох гэж нөгөө 500-аар байна гэхэд над хэцүү штэ. Ийм жижиг аврал автосуутасын чинь тохосоор нь ард түмэндээ чинь үүшлэх ёстой татаасаа авч байгаа юм бол хийх ёстой нь хийх хэрэгтэй шүү дээ. Хоёрын орн нэг ингээд өөгшөж булчин хааж шүшний хач юм байж ах ямар хэрэгтэй юм. Одоо хөөгтэйг одоо 400-аар гинэв. Хөө яа. Одоо том хөнийг тэгвэл өдөр чинь 600 мө гин тэгэл ажил дарахтай зэрэг 1000. Хэцүү ааш дээ. Өндөр насны одоо үнэмлэхээр бас тээвэрлэхгүй нэ. Тэр яаж байх. Хүн дамжилаад орсон ч өл мөнгөө. Тийм байна. Тэгэхээр одоо манай энэ дэлг энэ үн шиг энэ атуусна гэдэг явуулж их талаар та нар одоо энэ юм ярьж ярьж байгаа бол цааш нь тавиж дамжуулж өгөх хэрэгтэй байна. Гэхдээ гадаад гэдэг ч одоо хамгийн их хүнтэй газар нь шүү дээ. Дандаа энэ жижиг юу жижиг тэргээр л явж байгаа шүү дээ. Одоо энэ сургууль хамраас хойш ирээсэл алдаг хоног явж байгаа юм бидэхгүй явахгүй байгаа юм бидэхгүй. Одоо эмнэлгээр явсан хүн чинь одоо би эндээс чинь 500-аар эндээс чинь 500-аар орж эндээс ирээд 1000-аар явж байна. Эмнэлэг хүртэл. Тэгэл эргээл дахиад би 1000-аар ирж байгаа шүү дээ. Хүүхдийг 400 төгрөгөөр тээвэрлэх юм байна. Харин одоо юу гэсэн үг вэ? Ажилгүй аав ээжтэй, ажилгүй аав ээжтэй хүүхдүүд ч одоо яах юм бэ? Хөгшин бид нар яах вэ? Бодоод асуудаад нэг одоо явж илэн. Энэ ажилгүй залуус бол олон хүүхдтэй хүмүүс чинь хэцүү байна шүү дээ. За энэ хүн иргэд Сүүдэ Хадаг компаний жолооч нарыг өндөр үнээр үйлчилж байгаад бухимдсан тул авто тээврийн төвөөс насан туршигчдыг 500, хүүхдийг 400 төгрөгөөр тээвэрлэх чиглэлийг өгсөн байна. За мөн энэ нь тухайн чиглэлд нийтийн тээврийн үйлчилгээ эрхлэх аж ахуй нэгжийг сонгох төсөл сонгон шалгаруултыг дуустал үргэлжлэн гэдгийг онцоллоо. За одоо өглөөний байдлаар яг 600 төгрөгөөр явлаад одоо бүгдээр нь 500 төгрөгөөр явж 5 гэж арт иргэдээс эсэргүүцэл ирэхэд 500 төгрөгөөр явуулна. А хүүхдээ үр дээр суулгаад явж байгаа бүх бараг насны хүүхдээ бол юугээр нь үнгүй авч явна шүү дээ, ойлгомжтой. Хүүхдээ а харин 12-аас дээш насны хүүхд нь 200 төгрөгөөр төлөд ингээл явах юм л чинь. За тэгвэл их залуу шандогийн чиглэлд нийтийн тээврийн үйлчилгээ үзүүлэх аж ахуй нэгжийг шалгаруулахад 30 хоногийн хугацаа орно. За үргэлжлэл эх сарын 10-ны өдөр гэхэд дээрх чиглэлд ажиллах компани шалгарсан байх гэн. За энэ нь иргэдийн эрхийг зөрчиж үүргээ биелүүлдэггүй компаниас татгалзаж стандартаа мөрддөг аж ахуй нэгжийг сонгож байгаа алхам гэдгийг онцллоо. За Буган орд компани бод шалгалтанд 5 оноо авсан, 25 оноо бас 5 оноо авсан, шалгалтгүй 4 оноо авсан. За тэгээд ажлын хэсгээр хэлцээд ажлын хэсгээ дүгнэлтийг цэдрэгэн зөвлөлийн бодлоор хэлцээд Буган орд ажиллаа одоо гэрээг цуцлах шийдвэрт хүрсэн байгаа. За Буган ордын гэрээг цуцлахаар одоо оронд нь яах вэ гэдэг асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр энэ чиглэл рүү одоо төсөл сонгон шалгуулна. Тендер гэдэг асуудал бол нийтийн тээврийн сонголтууд баг байгаа.
сургууль ч юм бол тендер зарлах сайд жишээл тендер олгодог байсан сургууль одоо баахгүй. А төсөл зарлаад одоо шаардлага хангасан гэж байна гэж энэ чиглэлд явах юм их. Усан цай төслийг бол оройд зарлана. За ерөнхийдөө бид бол 30-ны хугацаатай зарлая гэсэн юм чиглэлд явж байгаа. 10 сарын 11 гэхэд бол дараагийн аж ахуй шалгараад явчнаа гэсэн юм чиглэл. За дараагийн аж ахуй нэгж орж иртэл бид бол энэ чиглэл бол тачаалтай энэ чиглэлд хэрэгжүүлэх зүйлүүдийг бол бусад одоо аж ахуй нэгжүүдийнхээ нөөц болцоогоор байчилж ингэж ажиллачих. За ингэснээр хамгийн ойр доо ирэх сарын 10-ны өдрийг хүртэл их залуу шандын чиглэлд зорчих насанд хүрсэн хүн нэг талдаа 500 төгрөг, хүүхдүүд 400 төгрөг төлөхөр олж байна. Мөн эдийн тээвэр дүндэлбэргүй зорчдог ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэд хөнгөлөлтөө эдлэх боломжгүй гэсэн үг юм. Энэ онд орон сууцны 6 хороололд 206 соронзон коцтой хаалга суйрлуулсан завуг ажлыг 8 компани гүйцэтгсэн байна. За соронзон коцтой хаалганы эвдрэл гэмтэл гадны нөлөөтэй иргэдийн буруу үйл ажиллагаанаас шалтгаалдаг талаар хот байгууллалт барилга захиалагч албанаас мэдээлж байна. Энэ онд орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар орон сууцны 4, 6, 5, 3, 2, 1-р хороолын байруудад нийтдээ 206 хаалга суйрлуулсан байна. Үүнээс сууц трейд компани 4-р хороолын 5 байранд 20 соронзон коцтой хаалга, хаус стайл компани 6-р хороолын 6 байранд 28, өгөөмөрсөлт компани 5-р хороолын 7 байранд 26, очиртан компани 3-р хороолын 2 байранд 28, суман суург компани 2-р хороолын 3 байранд 26, хантис компани 1-р хороолын 4 байранд 26, шигшмэл Эрдэнэ компани 5-р хороолын 6 байранд 26, Royal Alta компани 3-р хороолын 4 байранд 26 соронзон коцтой хаалга суйрлуулах ажлыг хийж гүйцэтгэжээ. Соронзон коцтой хаалганы эвдрэл гэмтэлд иргэдийн буруутай үйлдэл нөлөөлж байгаа гэдгийг холбогдох мэрэгжилтэн онцлон хэлж байна. За иргэд маань соронзон коцтой хаалган дээрээ анхаарах зүйлүүд бол тэр татваргын нэвтжийн тоо зөвлөлөгчийн одоо онгойхгүй кодын мэдгүй мөртлөө тоо зөвлөлөгчийн ивдчихин цохиж хагалж гин энэ дээр жаахан анхаарат. Тэгэд одоо бүх хаалгуудаа очиод бид нэг их ингээд яван дэж шалгахаар бүгдийг нь онгорхой чулуу ивэд өргөж чинь. Тэг чин тийм байдлаас олж хүмүүс амин ивдээтэй байна л та. Тэгэхээр манай алд болохоор энэ санзын код таалгыг батлагдсан зураг зүйн дагуу гүйцэтгүүлсэн. Тэр нь юу одоо эн чин 206 хаалганы маань ер нь ихэнхэн Орсын визит гэдэг үйлдвэрийн санцгой таалгууд. Тэр нь болохоор бүх заавар зүг юу ирсэн байдаг байхгүй юу? Визит хийсэн. Ингээд ингэж дугаар солиулж ингэж солилноо, ингэж өөрчлөн, код ингэж өөрчлөнө гэсэн. Ажил гүйцэтгэгч компаниуд соронзон коцтой хаалга хийж дууссан тохиолдолд ашиглагч байгууллагаар нь сууц өмчлөгчдийн холбоо ажиллаж байгаа. Хаалганы баталгаатай хугацаа 3 жил юм. За иргэдийн хувьд уг хаалганы талаар ямар байр суурьтай байгааг бид тодруулсан. За энэ хаалга бол уулын хуучин хаалганаас бодвол төмөр уулын сайн хийцтэй л дээ. Тэгэхдээ энийг хаалгыг тавьсны дараа бол тэр татварга нь эхэлж ивдрээд дараа нь хаалга нь хаахдахгүй болохоор соронзон ажиллахаа болсон. Тэгэл одоо байнгын онгорхоо ингээл үйждэг болсон шүү дээ. Уулын хэрэг хаагддаг соронзон сайн барьдаг бол одоо аюулгүй байдал болон орсын цэвэр цэмцгэр байдлыг бол сайн хадгалдаг л уулын хаалга юм байна. Тэгээ амийн гол энийг арчилж ерөөсөө хадгалах юм байхгүй болох тэр эвдрээд эзэнгүүл болчиход байна. Урдны аюул муу байдаг гэсэн чинь урд нь хуучин хааллахтай байхад, модон хааллахтай байхад энэ хаалгыг тавьснаас сарна аваа цэвэрхэн болоод шээс бас янз янз юм л янз янз хүмүүс хүртэл орж унд чивтэх нь хүртэл багасчаад багас. Тэгэл хуучин хааллахтай байдаг нэг хоёр дахь орц тэрэл хуучин хааллахтайгаа байгаа болт нь бол бүгдээрээ тавилцсан кодтой тэгээл код нь ч амарх юм билээ хүмүүс ч аягасаа кодо чийлчдэг хүүхдүүд ч орж гараад янз янз болоод байх нь гайгүй болчихвол тэгээд сайн байгаа. Би манайх бол 5-17, 18, 19-р байрны 3 байр хариуцдаг. Одоо манай дээр болох дээр 14 хаалга кодтой хаалга хийгдэг байгаа. Ер нь кодтой хаалганы ашиг тус нэлийн байгаа. Ер нь оршин суугчч дэмжиж байгаа. Тийм болохоор цаашдаа хамгийн гол нь оршин суугчд энэ кодтой хаалга гамтаа ашиглах өөрсөнд нь хийгээд өгсөн хөрөнгө оруулалтар хийгдсэн энэ ажлыг ер нь өөрсдийнхэн үл сайн сайхны төлөө хийж өгч байгаа ажил шүү дээ. Тийм болохоор энийг ашиглалтын хөвдлөрөөс сайн хандах хэрэгтэй байгаа юм аа.
тэгээд 19 төрвөр ер нь л өвдрэл гэмтэл бол манайх энэ 8 хаалга бол хүлээгээд автсан байгаа. Өвдрэл гэмтэл энд гарсан үед хоо тогол бол нөө сөөхөс засвар үсгийг нь хийгээ явж байгаа. Кота хаалгыг бол ер нь зарим хаалга нь бол ерөөсөө өвдрэл гэмтэл гарахгүйгээр 2 жил болж байгаа. А зарим нь бол ерөөсөө хэвдэрж гэмтэл ингээд хугацаанд ашиглалтын хугацаа дуусах юу хүлээлгэж өгвөл удаагүй байж тал хэвдэрж гэмтэл тэр нь болох тэр зөвхөн оршин суугчдаас шалтгаалж байгаа юм л да. Ер нь хүмүүс орохдоо хэвдэрж гэмтээд эвдэх тийм кодын буруу хийх тийм байдлаар ингээд эвдээд байна. Нэмж мэдээлэхэд 2014 онд манай аймаг Соронзон кодтой 56 хаалга хийхэд 109 сая төгрөг зарцуулсан. За харин 2013 онд 2 4 5 6 дугаар хороолын байруудын 59 орцон Соронзон кодтой хаалга тус тус хийсэн. Уг ажил нийтдээ 117 сая төгрөг зарцуулсан. Ингээд нийтдээ аймгийн хэмжээнд орон сууцны 6 хороолын байрны 300 орчим нь Соронзон кодтой хаалгаар суурилуулагдаад байгаа юм. За үзэгчтэй оргил цагийн 21 цагийн мэдээгээр бид хотын хэмжээнд олгогдсон эрх согтууруулахуудаа худалдан борлуулах түүгээр үйлчлэх цэгийн тоотой холбоотой мэдээлэл хүргэх гэж байна. За Эрдэнэ дотын хэмжээнд нийтдээ эрх согтууруулахуудаа худалдан борлуулах түүгээр үйлчлэх 420 гаруй цэг үйл ажиллагаа явуулж байна. За эдгээрээс зөвхөн одоо үйлчлэгээний чиглэлээр буюу зоогийн газар 40 байна. За бар 63 ажиллаж байна. Кафе 29, за 2 бильярдд бас арх согтууруулах ундаа худалдан борлуулж түүгээр үйлчилдэг юм байна. За манай улсын хэмжээнд бол согтууруулах ундаагаар үйлчлэх цэгийг сургууль цэцэрлэг орон сууцны байрны дэргэд одоо олгохыг ямар нэгэн хууль тогтоомж стандартаар хориглоогүй байдаг юм байна. Өнөөдрийн байдлаар бол манай хотын одоо төвийн 6 багийн одоо хэмжээнд согтууруулах ундаа худалдаалдаг хідэн цэг байгаа талаарх мэдээлэл энд харагдаж байна. За нэгдүгээр хороолол буюу ZIST багт согтууруулах ундаа худалдах 12 цэг байдаг. За энэ бол дэлгүүр гэсэн үг. За үйлчлэлдэг 14 цэг одоо ZIST багийн одоо нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулдаг юм байна. За хоёрдугаар микр буюу оюут багийн хувьд бол арх согтууруулах ундаа худалдаалдаг 20 цэг ажиллаж байна. За арх согтууруулах ундаагаар үйлчлэлдэг 13 цэг одоо үйл ажиллагаа явуулж байгаа ийм үзүүлэлттэй байна. За уурхачин багийн хувьд бол арх согтууруулах ундаа худалдан борлуулдаг одоо худалддаг нийт 34 цаг үйл ажиллагаа явуулж байна. За энэ төрлийн бүтээгдэхүүнээр үйлчлэгээ үзүүлдэг 14 цаг ажиллаж байгаа нь за бусад багуудтай харьцуулахад хамгийн одоо өндөр үзүүлэлт болж байгаа юм. За хүрэн булаг баг 4-р микр буюу хүрэн булаг баг. За хүрэн булаг багт бол арх зардаг дэлгүүр 11 үйл ажиллагаа явуулдаг гэсэн үг. За арх согтууруулах ундаагаар үйлчлэлдэг 14 одоо газар ажиллаж байна гэсэн ийм үзүүлэлт гарчээ. За дараагийнх нь бол урт булаг болон бүрэн бусад баг. За урт булаг багийн нутаг дэвсгэрийн хэмжээнд бол нийтдээ арх зардаг 9 цаг үйл ажиллагаа явуулж байна. Арх согтууруулах ундаа зардаг 9 цаг үйл ажиллагаа явуулж байна. За арх согтууруулах ундаагаар үйлчлэгээ үзүүлдэг 24 цаг ажиллаж байгаа ийм үзүүлэлт байна. За бүрэн бусад багт мөн худалдаа арх худалддаг 7 цаг, за үйлчлэгээ үзүүлдэг мөн тооны буюу 7 цаг ажилтг юм байна. За Согот хогийн нутаг дэвсгэрт бол нийтдээ арх зарах тусгай зөвшөөрөлтөд 12 дэлгүүр үйл ажиллагаа явуулдаг гэсэн үг. За арх согтууруулах ундаагаар үйлчлэлдэг 15 цаг одоо үйл ажиллагаа явуулж байна. За үргэлжлүүлээд бид та бүхэнд хамгийн олон арх согтууруулах ундаагаар үйлчлэлдэг ийм байгууллагууд нэг давхрт нь одоо ажиллаж байгаа орон сууцны талаарх мэдээлэл үзүүлэх гэж байна. За энэ бол 5-1-р байранд одоо согтууруулах ундаагаар үйлчлэлдэг 5 цаг байгаа нь за хотын хэмжээнд бол бусад орон сууцны байруудтайгаар харьцуулахад хамгийн өндөр үзүүлэлт юм байна. За дараа нь бид та бүхэнд согтууруулах ундаа зардаг дэлгүүр одоо гадаа нь хамгийн олон дэлгүүр байгаа байруудыг үзүүлэх гэж байна. За ерөнхийдөө бол гаднаа согтууруулах ундаа зардаг хамгийн олон дэлгүүртэй байруудын хувьд бол 2-7, за 3-12, 3-22 гэсэн байрууд гаднаа арх зардаг одоо тус бүр 3 дэлгүүртэй гэсэн ийм үзүүлэлтээр бусад одоо орон сууцны хороолуудтай харьцуулахад хамгийн өндөр үзүүлэлт нь болж харагдаж байна. Өдөрч та бүхэнд 21 цагийн мэдээ танилцууллаа. Үргэлжлүүлэн бизнес мэдээлэлд анхаарлаа хандуулна уу. Сургууль нь 2004 онд Эрдэнэ хотод анхны хятад хэлний сургуультай сургууль байгуулагдад эдүгээ 12 жил сургуулийн үйл ажиллагаагаа тогтмол явуулж байна. Манай сургуулийн давуу тал нь шин зуунд их хөрш хятад улстай харилцах, хятадыг танин мэдсэн, хятад хэлтэй Монгол сэтгэлгээтэй үндэсний шилэг боловсон хүчнийг бэлтгэхэд хувь нэмрээ оруулах зорилго тавин ажиллаж байна.
Манай цайхан гэгээ сургууль анх Эрдэнэ хотод 2004 онд байгуулагдсан. Үүнээс хойш 12 жил доктортой үйл ажиллагаа явуулж байна. А манай сургуулийн онцлог бол одоо хүүхдүүдэд хятад хэлийг одоо гүнзгийрүүлэн сурах тал дээр одоо нэлийн ач холбогдолтой ажилтгаар онцлог юм а. Тэгээд хүүхдүүд маань 1-р ангиас эхэлж хятад хэл үздэг. 1-р ангитад бага ангитад 5 цаг, ахлах ангиудад 8 цаг үздэг. А мөн хятадаас мэрэгжилтэн багш нар ирж ингэж бас суралцдаг юм а. А тэгээд сүүлийн жилүүдэд манай сургуулийн амжилт бүтээл бол нэлээ ариун байгаа. Өнгөрсөн жилийн үйл ажиллагаагаараа улсын хэмжээний 25 сургууль шалгаруулахад 13-т орсон, хувийн эвчлэн сургуулиудыг шалгаруулахад 9-р байранд орсон. Ийм сайх амжилттай явж байгаа. А тэгээд сүүлийн жилүүдэд манайх гадаад харилцаагаа нэлээ өргөжүүлж байгаа. Өвөр Монголын өөртөө засах орны Улаан хотын 2-р сургуультай бид нар хамтран ажилладаг хүүхэд багс солилцоо агаар одоо гэрээ хийж ингэж хамтран ажиллаж байна. А тэгэхээр зэрэг ахлах ангида бид нар бодлогоор тусгай хөтөлбөр гаргаад ялангуяа физик, хийм, нийгмийн ухаан, гадаад хэл, математикийн чиглэлээр гүнзгийрүүлсэн одоо хөтөлбөр боловсруулж одоо хүүхдүүдийг ихтэй сургуульд сурахт нь бэлтгэх. А мөн хятад улсад одоо сүүлийн жилүүдэд хүүхдүүд болон эцэг эхчүүд хүүхдүүдээ сургууль сурах юм сонирхол дээшилж байгаа. Энэ боломжийг нь олгож одоо 2-3 жилийн хугацаанд төрөвчлсэн хөтөлбөрөөр хүүхдүүдийг сургаж хятадд одоо сургууль сурахт нь зуучлах, мөн ихтэй сургуульд орохт нь бас нэлээд одоо тусгай хөтөлбөрөөр хичээллүүлж ингэж амжилт үзүүлэлнэ гэсэн юм төлөвтэй байгаа. Манай сургуулийг сонгож суралцсанаараа СЭТ-ийн ерөнхий шалгалтанд одоо бэлдэж 100% одоо сонгосон мэрэгчлэрээ гадаад дотоодын ихтэй сургуулиудад суралцах, мөн тэтгэлэгт хамрагдах энэ боломжоор бол бүрэн хангаж өгнө. Энд бол манайх бол энэ үрд эцсийн үрд нь бол СЭТ-ийн ерөнхий шалгалтанд ороод хүүхэд өөрийнхөө сонгосон мэрэгчлээ бүрэн авах юм баталгааг бид эцэг эхчүүд хүүхдийнхээ өмнө гаргаж өгч чадчихжээ. За мөн одоо манайх сурах солилцоогоор гадаад хэлний чадварыг дээшлүүлэх энэ чиглэлийн одоо багш сурах солилцоог гадаад улсын сургуулиудтай хийсэн өнгөрсөн жилээс эхэлж манайх одоо 2-3 дахь ийм солилцооныхоо хөтөлбөрээр явж байгаа. Ийм давуу талуудтай учраас энэ хичээлийн жилээс ахлах ангийн сурагчид 10-р ангитай буюу ахлах ангитай манайх шинэ нэмэлт хэлсэлт авах ийм бодлого чиглэл болгуулж ажиллаж байгаа. За үндсэн одоо манай гадаад хэлний сургалттай ангиудад маань ер нь одоо дундаас нь нэсэлт авахыг авахгүй гэсэн юм бодлого барьж явдаг. А хэцүү энэ хичээлийн жил бид ахлах ангитай буюу 10-р ангитай 10-11-р ангитай нэсэлт авъя. Нэсэлт авснараа шин одоо энэ бүрэн дунд боловсролын сургалтын цөм хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэх ийм боломжийг сурагчдад олгоё. За мөн хэрвээ манай энэ 10-р ангид орж ахлах ангид орж ирсэн хүүхд хятад хэлийг суралцаад хятад хэлний чиглэлээр одоо хэлний бэлтгэлгүй сургуульд явах боломжтой гэж сонголт хийвэл одоо бид насанд хүрэгчдийн дүүцсэн хөтөлбөрөөр 3 жил судлуулад ЭЦГ-ийн 3-4-р одоо төвшний ийм шалгуурыг хангах хэмжээний буюу өөрөөр хэлбэл хятад хэлээр одоо сургалт явуулдаг гадаадын ихтэйд сургуулиудад хэлний бэлтгэлгүй орох юм боломжийг олгосон юм хөтөлбөрөөр бид сургалтаа явуулнаа гэсэн ийм л бодлого төгөлдгийг барьж энэ хичээлийн жил ажиллаж байна. За манай сургуулийн анги дүүргэлт бол ер нь 15-аас 20 хүүхдтэй анги дүүргэлтийг 20-оос илүү гарахгүй гэсэн. Тэгээ энэ нь бол цөөн хүүхдтэй ажиллах, за хүүхд болгонд хүрч ажиллах ийм л бодлого чиглэлээр анги дүүргэлтийг бол 20-оос илүү гаргадаг. За мөн түрүүн хэлсэн 5-р ер нь 1-р ангитай эсэл давна. За дээшээгээ төвшөнд болоод ирэхлээр манайх эсэл дундаас нь хүүхдийг бол авдаг. Яагаад гэвэл гятад хэлнийхээ сургалтын дээр одоо хоцролтол гардаг учраас энэ гятад хэлнийхээ сургалтыг чухалчилдаг учраас дундаас нь эсэл давдаг юм аа. А энэ хичээлийн жил бидний авах гэж байгаа эсэлт бол 10-р ангиас аавна. 10-р ангидээ бид сонгон гүнзгийрүүлэх мэрэгжлийн чиглэл хэмжээ болсон энэ ахлах ангид хэрэгжиж эхэлж байгаа энэ хөтөлбөрийг бүрэн хэрэгжүүлье. Цайхангийн сургуулийн сурагчид мэдээллийн технологи сулагдхуун хөтөлбөрийн хүрээнд
өөртөө оюун ухаан сэтгэхүйгээр сэтгүүл бэтгэж сурах, мөн богино хэмжээний кино хийж сурах зэрэг чадваруудыг эзэмшихээс гадна Монгол улсын боловсролын их сургуулийн гадаад хэлний сургуультай хамтран жил бүрийн 5 дугаар сард сургууль дээрээ олон улсын хятад хэлний төвшин тогтоох шалгалт буюу HSK шалгалтыг зохион байгуулдаг билээ. Энэ жил Цайхун гээгийн сургуулийн хувьд их онцлог жил юм. Сургуулийн ээлтэй татаа аюулгүй орчин бүрдүүлэх тоног төхөөрөмж худалдан авах засвар үйлчилгээнд өнгөрсөн жил 70 сая төгрөг зарцуулж байсан бол энэ жилийн хувьд 40 сая төгрөгийг зарцуулж сургуулийн орчныг камержуулах, биеийн тамирын талбайг байгуулах, гадны орчныг тохижуулах, хятад хэлний сурах бичгийн шинжилэл хийх, багш сурагчдын ширээ сандал солих засвар үйлчилгээг хийгээд байна. 2016-аас 2017 оны хичээлийн шин жилдээ 10-11-р ангида шинэ нэслэлтийг авч эхэллээ. Хятадыг танин мэдсэн, хятад хэлтэй, монгол сэтгэлгээтэй ирээдүйн шилдэг боловсон хүчин таныг Цайхун гээгийн сургууль урьж байна. За, дээд чандар доод үнүрээт говь ханга мебель тавилгын сүлжээх дэлгүүрийн Эрдэнэ дотдох салбар хичээлийн шинжилгээг тохиолдуулан хүүхдийн өрөөний тавилгуудтаа 5-15, 20-30% хямдрал зарлжээ. Хэрэв үзэгч та инхри бяцхан үрсийнхээ өрөөг шинээр тохижуулах гэж байгаа бол говь ханга мебель тавилгын сүлжээх дэлгүүрийн Эрдэнэ дотдох салбраас 1 сая 800,000 төгрөгөөр зарагдж байсан тун боболон 3 алхтай шкафтай хүүхдийн өрөөний иж бүрэн тавилгыг 1 сая 299,000 төгрөгөөр худалдаа авах боломжтой. Түүнээс гадна өнгө загвар хэлбэр хийц хэмжээний хувьд өргөн сонголттой хүүхдийн өрөөний иж бүрэн тавилгуудыг 969,000, 999,000, 1 сая 29,000 гээд маш хямд үнээр худалдаа авах алтан боломжийг тус дэлгүүрийн хамт олонны зүгээс хичээлийн шинжилгээг тохиолдуулан та бүхэнд олгож байна. Сонголт ариун тул эцэгчүүд та бүхэн бүх насны хүүхдүүдэд тохирсон тавилгуудыг сонгох боломжтой. За, хэрв та хүсвэл иж бүрдэл тавилгаас аль нэгийг нь дангаар нь худалдаа авч болохоос гадна сурагч ширээ сандал, ухаалаг ширээ сандал шинээр иржээ. За, эдний дэлгүүрийн хамт олон хүүхдийн өрөөний тавилгуудаа Хонконг, Малайз улсаас импортлдог, тэмч учраас чанарт нь эргэлзэх хэрэггүй. Хамгийн гол нь говь ханга мебель тавилгын сүлжээх дэлгүүрийн Эрдэнэ дотдох салбарт хүүхдийн өрөөний болон буудан, галтгооны шин бараанууд ирсэн байгааг дуулгахад таатай байна. За, говь ханга мебель тавилгын сүлжээх дэлгүүрт зарагдж байгаа буудангууд нь эх орны үйлдвэрийнх гэдгээрээ давуу талтай. Буудангуудын хувьд сайн чанарын модоор хийж, арьс, даав гэх мэт олон зүйлсээр бүрж өнгө загвар хэмжээний хувьд өргөн сонголттойгоор үйлдвэрлэгддэг. Та хүссэн буудангаа хямдралтай үнээр авах боломжийг энэ удаад олгож байна. Мөн Польш галтгооны тавилгууд хямдралтай үнээр зарагдж байгаа юм байна. За, үзэгч та бүхэнд хаягийг дуулгахад дөмөг худалдааны төвд байрлах говь ханга мебель тавилгын сүлжээх дэлгүүр. Пүрүү гаргийн өнөөдөр Орхон аймагт болж өрсөн үйл явдлын мэдээллийг үзэгч та бүхэндээ танилцууллаа. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд цагаагаар мэдээлэл хүлээ авна уу. Баяртай үзэгчтэй.